Бизнес аялал нэвтрүүлгийг танд Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мят компани хүргэж байна. Ажил хэргийн аялалд тавтай морь, уулзалт, шахуу хуваар, шинэ хамтрагчулан хөрөнгө оруулалт. Тав тух тасаг үйлчилгээ, орчин болоод бүтээмж, амжилт болон алжаад энэ бүхэн нийлээд бизнес аялал. Энэ бүхний ард нислэгийн хуваар, зочид буудал, ресторан, entertainment гэж зохицуулах шаардлагатай олон зүйлс байдаг. Bloomberg танд таны аяллыг багчуулах хөнгөн бас сонирхолтой болгох үүднээс бизнес аялал цовруул нэвтрүүлгийг хүргэж байна. Бизнес аялал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бүгд найрамдахтад ард улсын өмнөд хэсгийн хамгийн өндөр хөгжилтэй хотуудын нэг кантон нутгийн төв Гуанжоу хотоос хүрэх болно. Сайн байцгаана уу? Би хөтлөгч Батманлаа. Яг одоо би монголчуудын хувьд нэлээд танигдсан. Харин олон улсад үйлдвэрлэлийн хот гэдгээр алдартай Хятадын Гуанжоу хотыг зорихоор Чингис хаан олон улсын нисэх бодолд хүрэлцэн ирээд байна. Гуанжоу хотыг зорих бизнес аялагчдын тоо жил бүр өснө нэмэгдэж байна. Үүнтэй холбоотойгоор Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мят компани 3 дугаар сарын 31-ээс цоошин зуны шин чиглэлийг зарлаад байгаа юм. Давхар мэдээллийг танд өгөхөд Мят компани билет захиалгын мобайл аппликейшнтэй болсон байгаа. Энэ аппликейшнаар дамжуулаад Мяатын шууд нислэг болоод хамтарсан нислэгүүдийн билет захиалгыг хийх боломжтой юм. Дөрвөн цагийн шууд нислэгийн дараа та Гуанжоу хотод хүрэлцэн ирсэн байх болно. Яг эндээс алт болоод газрын тосыг олборлогүй. Харин өнгөрсөн 20 жилийн хугацаанд өргөн хэрэглээний бар бүтээгдэхүүнийг амжилттай олборлож хөгжлийн өндөр түвшинд хүрч чадсан юм. Бүгд найрамдахад ард улсын 3 дахь томоод Гуанжууд өндөр барилгууд сүндэрлэн босож үйлдвэрүүд өргөжинд хэлж байгаа хэдий ч аялал жуулчлалын салбараа тэд орхигдуулаагүй. Түүхэн дурсгалт газруудаа амжилттай авч үлдэж чадсан. Хотын аялал жуулчлалын чухал хэсгүүдийг танилцуулахаас өмнө Forbes Travel Guide-аас санал болгосон зочид буудлуудыг танилцуулъя. Харин энэ удаад бид Гуанжоу хотын төвд байрлах Mandarin Oriental зочид буудлыг сонгоод байна. Уг зочид буудалтай та бүхнийг танилцуулъя. Бидний саналыг хүлээн авсанд дахин талархахын ялдамд тантай уулзсандаа таатай байна. Биднийг зорион ирсэнд баярлалаа. Танаа зочид буудлын талаар яриагаа эхлүүлье. Манай зочид буудал бол бизнесийн төвцөг болох БНХАУ-д байршилтай 263 өрөөтэй өндөр зэрэглэлийн зочид буудал. Энэ нь Гуанжоу хотын төв хэсэгт буюу Хятадын хамгийн хөлгөдлгөөнтэй хэсэгт байрладаг. Гуанжоу бол Хятадын өмнөд хэсгийн төв бомб хот. Сүүлийн 20 жилд мегаполис хот болон хөгжсөн. Ягаад Гуанжоу хотыг онцгой газар гэдэг юм бэ? Гуанжоу хот бол маш олон жилийн түүхтэй. Олон зууны туршид худалдааны гол хот байсан. Сүүлийн жилүүдэд хот хурдцтай тэлж, олон улсын томоохон үзэсгэлэн худалдаа зохион байгуулах гол байршил болоод байна. Үүнийг дагаад жуулчид ихсэж, үйлдвэрлэлч илүү төрөлжөж байна. Гуанжоу нь бусад хотуудтай харьцуулахад эртнээс худалдааны бомб хот байснараа өрөмөц түүхтэй. Бизнес аялагчид энэ хотод жилийн аль үед ирэх нь хамгийн тохиромжтой байдаг вэ? Бусад хотуудад аяллаа оргил үе улирлын чанартай байдаг бол Гуанжоу нь бүтэн жилийн турш идэвхтэй байдаг бизнесийн хот юм. Жилийн хамгийн гол үйл явдлуудын нэг нь кантон үзэсгэлэн яармаг болох үе байдаг.
Гэхдээ кантон фэрээс гадна олон улсын бизнес аялагчдыг татах олон үзэсгэлэн яамаг зохион байгуулагддаг болсон учраас ямар ч үед хөдөлгөөн тасардаггүй. Forbes Travel Guide-аас танаа зочид буудлыг итгэмжлэн санал болгодог. Mandarin Oriental зочид буудлыг бусдаас онцгой ойлгож байгаа зүйлс нь юу вэ? Mandarin компани олон компаниуд Forbes-оос сайн үнэлгээ авдаг. Энэ хотод Forbes-оос итгэмжлэгдсэн 5 годтой 3 зочид буудал байдгийн нэг нь манай зочид буудал юм. Мөн манай зочид буудал энэ хотод байдаг цорын ганц Forbes-ийн итгэмжилсэн 5 годтой спатагаараа бахархдаг. Бизнес аялагчдын хувьд үзэсгэлэн яармагт оролцоод эсвэл яриа хэлцэл хийгээд ачаал ихтэй өдрийнхөө төгсгөлд тухалж ажаалаа тайлах таатай газар юм. Тиймээс бид Forbes-оос итгэмжилсэн 2 ширхэг 5 одтой цорын ганц зочид буудал болж байгаа юм да. Та энэ хотод 2 дахь жилдээ ажиллаж амьдарч байна. Богино хугацаагаар гаднаас ирсэн бизнес аялагчдад хаана очиж үзхийг эхлээд санд болгох вэ? Хүмүүс дан ганц бизнесийн зорилгоор Гуанжоу хотыг зорих нь элбэг. Гэхдээ Гуанжоуд ирсэн бол кантон хоолыг амталж үзэхэд цаг гаргах хэрэгтэй болов уу? Кантон хоолны үлгийн нутагт кантон хоолыг нь амталж үзэнгээ түүхэн дурсгалт газруудаар очихыг зөвлөж байна. Гуанжоуд бизнес хийхээр ирсэн хүмүүс өндөр барилгатай орчин үеийн хэсэгт нь л байгаад байлгүй. Олон зууны түүхт дурсгалт газруудаар нь очих хэрэгтэй. Нэг өдөр ч юм уу тал өдөр гаргаад ийм хэсгээр нь заавал явж үзхийг санал болгож байна. Тантай ярилцах төлөвийн таатай байлаа. Бидний хүлээн авсанд баярлалаа. Тэгэхээр Mandarin Oriental-ийн ерөнхий менежерийн хөвчтөр үндэсний хоолтой танилцахыг бидэнд зөвлөж байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт танилцъя. Бизнес аялал нэвтрүүлгийг танд Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мят компани хүргэж байна. Хятад хоолны уламжлал болоод соёлыг 6000 гаруй жилийн түүхтэй гэж үздэг. Энэ улсын хоол бэлтгэх арга нь Бээжин, Кантон, Сичуан гэх мэт газар нутаг бүсээрээ ялгагддаг. Өмнөд Хятадын Кантон нутгийн төв Гуанжоу хотод бид Кантон маягийн хоолыг амталж үзэх болно. Энэ удаад бид Мишелийн 1 одтой Jian Bai Chef-тэй рестораныг сонголоо. Биднийг хүлээн авсанд баярлалаа. Өнөөдөр бидэнд ямар төрлийн хоолыг та санал болгож байна вэ? Бидэнд танилцуулахгүй юу? Тэглгүй яхав. Jian Bai Chef рестораны 3 үндсэн хоолыг бэлтгэсэн. Дэлхийд дахин алдаршсан кантон хоолны нэг болох барбекю мах байна. Энэ бол гахаан махан шажигнууртай зоог байгаа. Гахаан дотор гидсийг шааж бэлтгэх дэлхийд алдартай аргаар хийсэн хоол. Энэ хоолыг бэлтгэх үйл явц нийтдээ 3 хоног үргэлжилдэг. Чанаад, дараа нь хатааж, давслаад шавдаг. Ингэснээр махан зөөлхөн шүүслэг болж хамгийн гадна талдаа шажигнууртай болдог учраас идэхэд маш таатай. Хоёр дахь нь Вэнчан дахиан махыг майлангийн үрээр амталсан зоог. Вэнчан дахиан Хятадын өмнөд хэсэгт байрладаг хайнаа нарлаас гаралтай. Энэ дахианы мах Хятад даяар алдартай. Эндхийн дахиа ер нь биеэр маш жижиг. Махны хувьд ч олон улсын стандарт хэмжээнээс бага байдаг. Махны бүтц нь маш онцлог. Харьцангуй нэгт ширхэглэгтэй байдаг. Кантон хавийн нутагт бол ийм ширхэгтэй мах шинэ хүнсийг илэрхийлдэг. Үнэхээр шүүслэг сайхан юм аа. Цаахан талд чихэрлэг эсгэлэн гахаан махан зоог байна. Энэ зоогийг дэлхийн иргэн тойронд олон хүмүүс сайн мэддэг. Манай ресторанд үнийг гахаан хөвлийн хэсгийн махаар хийдэг юм. Гайхалтай шажигнуур амттай. Амтлаад үзвэл энгийн нэг эсгэлэн чихэрлэг гахаан махнаас ондоо болохыг нь мэдэрнэ. Махны бүтцээс нь юуны мах болохыг мэдэж болдог.
Харин энэ талд Жан рестораны 2 дахь нэрийн хоолыг харж болно. Сичуан халуун чинжүүтэй үхрийн шарсан мах. Австралийн Wagyu сортын үхрийн махыг хэрэглэдэг. Нилээд халуун ногоотой харагдаж байгаа бах. Гэхдээ амт нь зөвхөн халуун ногоотой гэхээс илүүтэй анхлам сайхан үнэртэй. Хэд халуун түлэгч юм уу мэдрэмжээс илүүтэйгээр энэ зоогоос дээд зэрэглэлийн үхрийн махыг амтлах боломжтой. Гайхалтай амттай харагдаж байна шүү. Тийм шүү, үзэм сайтай бол. Манай рестораны 3 дахь нэрийн хоол бол хар хүн бууз юм. Галууны жигэнсэн махыг хар пирцээр амталсан. Хар гурлаад хийсэн маш нарийн чимэглэлүүдтэй. Ялангуяа өдөртөө ижил болохын тулд нэлээд цаг хугацаа зарцуулсан. Энэ зоогийг дандаа хуурай мөстэй хамт өгдөг. Энд бяцхан үзүүлбэр болчихдог. Хүмүүс яг л энэ хэсгийг зургийг нь авах маш их дуртай. Тэглгүй яах вэ? The neck. Кантон уулны онцлогийг тайлбарлаад өгөхгүй юу? Амтны хувьд гайхалтай гэдгийг бид бүгд мэднэ. Чухамдаа энэ нууц нь яг юундэ байдаг вэ? Нутгийн хүмүүс хоолны онцлогийг чиндан гэж нэрлэдэг. Энэ нь эрүүл шингэд сайтай гэсэн үг л дээ. Олон төрлийн амтлагч хэрэглээгүй элдв хурц амтгүй. Хоолнд орсон орц бүрийг чухалчилж үзэж дээд зэрэглэлийн орцыг хэрэглэдэг. Дээд зэрэглэлийн дахианы мах хамгийн сайн чанарын гахаа мах. Амтыг нь арилгах биш, байгалийн амтыг нь жаахан нэмэгдүүлэх төдий л амталгаа хийж байгаа юм. Хятадын зарим хэсэгт төрөл бүрийн амтлагчтай өөх тос ихтэй хоол байдаг. Кантон хоолны гол журам байгалийн амтыг нь нэмэгдүүлэхтэй л байдаг. Манай дээрээ дахианы махан зоог сонголоо гэхэд дээд зэргийнхийг нь л зоглох болно. Хоолны орц бүр нь ялгарч хамтагдав. Кантон зоог болоод Хятадын хойд хэсгийн хоолны соёлын гол ялгааг та хэрхэн нэрлэх вэ? Хятадын хоол нутаг нутгаараа өөр л дөө. Үүний нэг сайхан тал нь та хаач аялаад очисон хот мууж бүр өөрийн гэсэн амтны онцлогтой. Жишээлбэл манай ширээнд байгаа үхрийн махан зоог гэхэд Сичуан Жондуугаас гаралтай. Хойд хэсэгт байрлах тэр хэсэгт халуун ногоотой хоол түлхүү хэрэгэлдэг. Хойд хэсэгт байрлах Нажин Шандууны хэсэгт чихэрлэг хоол зохилдог. Бээжин Чиндао Дайлан зэрэгт ногоо чихэрлэг төмс зэрэг энэ бүс нутгийн хоолны соёлтой ойролцоо амтлагч багтаа хоол хийдэг байх жишээтэй. Элдв хурц амтгүйч энгийн амталгаатай хоол зохилдог гэхүү дээ. Сүүлийн хоол бол Португалийн egg tart буюу кантоны уламжлалт egg tart. Порцны хувьд бага харагдаж байгаа бах. Гэхдээ маш их цөцгийтэй. Бүцэц нь маш чухал л та. Гадна талаараа маш нимгэн гурилан аяхтай. Тэр нь тостой биш. Дотор тал нь бага зэрэг чихэрлэг. Өндөгний амт мэдрэгдэнэ. Идэхэд маш зөөлхөн. Үнэхээр зөөлхөн бас тийм ч нялуун биш юм. Кантон хоолны соёлын тухай бидэнтэй харилцсан танд маш их баярлалаа. Хятадын хоолны соёлын томоохон хэсгийг бүрдүүлдэг Кантон хэв маягийн хоол та бүхэн таалагдсан гэдэгт итгэж байна. Мишелийн нэг одтой Жан рестораны ахлах тоогооч Жоныгийн санал болгосон эдгээр хоолнуудыг та бүхэн туршаад үзээрэй. Харин аялагч танд аяллаа төгсгөлд багахан чөлөө цаг гарч байгаа бол хөлбөмбөгийн төгсгөлтэй хамт байгаарай. Бизнес аялал нэвтрүүлгийг танд Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мят компани хүргэж байна. Гуанжоу хот жилдээ 100 сая давсан жуулчин хүлээн авдаг. Энд бизнес эрхлэгчдийн сонирхлыг татах олон зуун үйлдвэрүүд, олон мянган хөрөнгө оруулагчид бий. Бас жуулчдын сонирхлыг татах маш олон зүйлс бий.
Гуанжоу хотод бол Хятадын өмнөд хэсгийн нийгэм соёл төдийгүй худалдаа эдийн засгийн хамгийн гол төв. Хагас 100 жилийн туршид энэ хотын хөгжил дэвшилтэд Хятадын экспорт импортын үзэгслэн худалдаа буюу кантон фер нэр нь хамт дурдгацаар ирсэн билээ. Нэг жилийн хугацаанд 200 мянган хүн үзэж сонирхдаг энэ үзэгслэн худалдаагаар жилд 30 тэрбум ам.долларын худалдаа авалт хийгддэг байна. Олон улсын болоод Хятадын 25 мянга орчим компани үйлдвэрүүд оролцож бүтээгдэхүүнээ танилцуулдаг энэ үзэгслэн жил үрийн 4 болон 10 дугаар саруудад тогтмол зохион байгуулагддаг. Энэ хугацаанд мяд компанийн шинэ чиглэлийн нислэг буюу Гуанжоу хот руу хийгдэж байгаа зуны хуваарь нислэг таарч байгаа нь бизнес аялагч таны үнэтэй цагийг хэмнэх нэгэн боломж болж байна. Бизнесийн шин санаа хайж байгаа, үйлдвэрлэл үйлчлэгээр эхлэхээр зорж байгаа хэм бүхний үзэх ёстой үзэгслэн гэж зөвлөх байна. Гуанжууд хүрэлцэн ирсэн танд багахан цаг гарсан бол та наншааг заавал зориорой. Энд өнгөрсөн богино хугацаанд маш их хөрөнгө оруулалтууд зөвхөн аялал жуулчлалт болоод дэд үтсийн чиглэлээр хийгдсэн бөгөөд бизнес аялагч танд бизнес уулзалтаа өмнөд Хятадын хамгийн том гол дээр хийх боломжийг олгох нэгэн компанийг та бүхэнд танилцуулах гэж байна. Бидний саналыг хүлээн авсан танд баярлалаа. Танай компани үйлчлэгээний тухай болоод онцлогийн талаар яриагаа эхлүүлье. Нанша маринана Гуанжоу хотын цорын ганц далайд гарцтай дүүрэг болох Наншад байрладаг. Энэ бол далайн бомбд дах томоохон бүтээн байгуулалт л да. Нанша дүүрэг нь Гуанжоу хотыг худалдааны хот болгох хөгжилд голлох үүргийг гүйцэтгэх юм. Бид үйлчлүүлэгчдээ төрөл бүрийн усан зайвны худалдаа үйлчилгээс санал болгодог. Бизнес аяллаар ирсэн хүмүүст та бүхэн хаана очиж үзхийг юуны түрүүнд санал болгох вэ? Нанша маринана Нанша дүүрэг байрладаг гэж хэлсэнчлэн бизнес аялагчид энд boat club, boat house-д ирж амрах боломжтой. Марина олон төрлийн үйлчлэгээ санал болгодог. Үүнээс дурдах юм бол даруулах заваар аялах, загасчлах гэдэг. Гуанжууд зөвхөн бизнесийн зорилгоор ирэхээс гадна амрах жаахан цаг гаргаад авах хэрэгтэй биз дээ. Ялангуяа эргийн Нанша дүүргээр айлчлаад гарах хэрэгтэй. Наншааг сүүлийн үед хөгжсөн бүс нутаг гэж та хэллээ. Энэ талаар бидэнд дэлгэрэнгүй ярьж өгөхгүй юу? Наншааг онцгой болгож байгаа зүйл бол Макао, Хонконг, Гуанжоу, Гуандууны яг голд нь байрлаж байгаад оршино. Учир нь газрын зураг дээрээс харах юм бол Нанша нь Хонконг, Макаогийн хооронд яг л зүрхэн төв хэсэгт нь байрлаж байгаа юм. Хонконг, Макао хот руу аль аль талдаа ойр. Гуанжууд ирсэн бизнес аялагчид ганц 2 өдрийн завтай бол Наншагаар Хонконг руу нэвтэрч болохын дээр Макао руу ч очих боломжтой. Тиймдээч засгийн газар далайд гарцтай Big Bay хэсгийн хөгжлийг дэмжиж, хуулийн хүрээнд олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Big Bay хэсэг нь гадаадын хөрөнгө оруулагчид болон мэргэжилтнүүдийн анхаарлыг татж байгаа. Цаашдаа Big Bay хэсгийг зорин ирэх бизнес аялагчдын тоо нэмэгдэх нь гарцааг байна. Нанша дүүрэг нь 3 хотын төв зэг болж байгаа нь аялагчдын хувьд ч шинэ боломжийг нээж өгч байна. Танай компани яг одоо ямар төслүүд дээр ажиллаж байна вэ? Дараагийн төлөвлөгөөгөө бидэнтэй хуваалцахгүй юу? Нанша далайн эргийн хот учраас олон улсын усан онгоцны аяллаа төв болох бүх төрлийн барилга байгууламжуудыг бий болгосон. Оны сүүл гэхэд усан онгоцны аяллаа төв маань ашиглалтад орж, манай Нанша бомтоор даруул төлгүүд зорчиж 2000-аас 4000 үйлчлүүлэгч хүлээн авах боломжтой болох юм. Энэ бомтоос Тайвань, Вьетнам руу шууд зорчих боломжтой бол. Монголчуудын хувьд Гуанжоу дахь Нанша дүүрэгт ирснээр Зүүн Азийн улсууд руу бүрэн гарцтай болж байгаа юм л да. Бизнес аялагчдын хувьд шинэ маршрут байх нэ? Та эргийн бүсийг бидэнд үргэлжлүүлээд танилцуулах боломжтой юу? Энэ уртхан харагдаж байгаа том барилгын доохон талд усан онгоцны зогсоол байна. Жилийн эцэсгэд бүрэн ашиглалтад орно. Дараагийн удаа манайхаар айлчлахад том хэмжээтэй усан онгоцнууд энд зогсоолж байх нь. Тэнд дунд дооврын усан онгоцны зогсоол байна. Энэ зогсоолоос Хонконг, Каолунг руу болон Хонконгийн олон улсын нисэх буудал руу усан онгоцнууд хөдлөх. Хэрвээ Хонконгийн олон улсын нисэх буудлаас нисэх бол Нанша дүүргийн дунд дооврын хөлөг онгоцны буудал дээр чек-ин хийгээд л боллоо. Ачаач нь шууд нисэх буудал руу ачигдаад цаашаа суух онгоцонд ч очиж байгаа. Ингэснээр таны аяллаа зам улам бүр 5 тухтай болж байгаа юм.
Зам дагуу түр амс хийгээд дурсамжтай сайхан цагийг өнгөрүүлж болох газар гэж ойлгож болно. Бидний сууж яваа энэ завны талаар бага зэрэг мэдээлэл өгөөч. Танай компанид өөр ямар төрлийн завны сонголтууд байгаа вэ? Бизнес аялагчдад хагас өдрийн хугацаа гарах юм бол Нанша маринад ирээд заваар аялж, эсвэл загасчилж, завны клубээр аялж, аяллаа гайхалтай болгох боломжтой. Бидний саналыг хүлээн авсан танд дахин талархснаа илэрхийлье. Таатай байлаа. Гуанжоу хот тэнгэр багандсан барилгуудаараа дэлхийд 9-р тэрэмлэгддэг. Та эдгээр өндөр барилгуудыг бүрч илүү өндрөөс харахыг хүсвэл хотын төвөөс ердөө 30 минутын зайд байрлах Баян байгалийн зохицолборт газар хүрэлцэн эрэхийг та бүхэнд санд болгож байна. Энэхүү зохицолбор газрын тухайд байгалийн тогтцыг нь хадгалсан бөгөөд жуулчдыг баясгах олон бүтээн байгуулалтуудаараа алдартай юм. Бизнес аялал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. Танд багч болов тус нэмэр олсон гэдэгт итгэж байна. Дараагийн дугаараар эргээд уулзъя. Бизнес аялал нэвтрүүлгийг танд Монголын үндэсний агарын тээвэрлэгч Мят компани хүргэж байна.